гишүүдтэй анхаарахад одоо сүүлийн дэмжижсэн гишүүдийн энд бас дэмжиж хэлэх гээд байна л да. Төрөүний хууль, энэ хууль дээр бол одоо та бидний яриад байгаа асуудал байхгүй юм шүү, тийм ээ. Одоо нөгөө нэг одоо энэний дараа хэлчихэж байгаа хуулийн дээр одоо хэлчихэж байгаа үгээрээ энэ хуулаа унгаачих гэдгээс би бас болгоомжтой байна л да. Энэ бол гарахчтай одоо маргаангүй хуулийнхын нэг нэ. Төрөүний одоо хэлцгээр шийдсэн чинь энийг бас ингээд анхаарч байгаа шийдээрээ. Харин та бид дараагийнх нь орж иж байгаа хуулийн дээр сайн ярих хэрэгтэй. Тэр нь бол хүмүүсийн бол хаадхад өнцөл бол ийм байл да. Үнэхээр энийг тэр яаралтайгаар ингээд гинти юм шиг тийм ээ. Ингээд тэгээ өчөөд яг ажлын хариуцсан сайд нар нь хурал дээр тайлбар өгөхгүйгээд энэ дээр бол гол нь гүшүүд имждэх байх шиг байна. А ингэснийхээ цаана энэ цаад энэ альцааныхаа энэ том асуудал дээр одоо сэв суулгах маягаар ингээд буруугаар энэ ойлгочих вэ. Энэ ч угаасаа 2009 оноос хойш явж байгаа том процесс. Би маш сайн санаж байна. Намаа гадаад хэргийн сайд альцааны сайдаар байх энэ бүх хугацаанд Японтой энэ бүхэл хилцээр энэгээр явсан. Тэгээ энэний бол одоо үр дүн бол үнэхээр Монгол улсад бол асар их эргээ тусна гэдэг нь ойлгомжтой шүү дээ, тийм ээ. Япон улс бол одоо 15 улсад ийм нөхцөл ийм гэрээ байгуулсан. Тэгээ тэрний нэг нь Монгол болно гэдэг бол үнэхээр бидний хувьд бол үнэхээр түүхэн гайхамшигтай зүйл. Ерөөсөө нэг талаасаа бол Япончууд бол 3 сая хүний зах зээл нэгж шүү дээ. А манай үйлдвэрлэгчд бол 120 гаруй сая хүний зах зээл нэгж байна. Ерөөсөө нөрсөлтөх чадвар энэ бол үнэхээр гайхамшигтай байсан гэдэг нь бол бүгд бол ойлгоод хүлэмжшүүлж байгаа бах. Тийм учраас энэ хуулийн бол хэлцээд ингээд одоо гарахын зүйтэй. Харин тэр дараагийн асуудал дээр арх тайм хэд дээр бол яг хөө сайн ярилцээ л да. Энэ бол одоо үнэхээр олон талаас нь ярих ёстой асуудал юм байна. Жишээ нь ерөөсөө бид энэ за нэг талаас ингээд за арх тайхны асуудал байж дээ. Энэ бол хүний эрүүл мэндэд ямар хор хөндлөлттэй вэ? Манай одоо хамгийн эмзэг нийгмийн гамшиг болчиход байгаа асуудал. Аกт нөгөө талд нь одоо бид энэ эрүүл мэндэд дэмжих эрүүл мэндийг дэмждэг хамгийн гол зүйл бол энэ биеийн тамир спортыг дэмжих гэдэг ингээд энэгээр одоо манай ихэнх гишүүд бүгдээрээ л энэ спортын эрүүл холбоотын дарга нар ерөнхийлөгч нар хариуцлагатай сонгуультууд ингээд хөөцөлдөг. Одоо шиг яг надад энэ өдрүүд тохиолж байгаа нэг асуудлыг би хараад үнэхээр бидний хууль тогтоомж тодорхой биш одоо бас асуудал байгаа маань гэдэг ойлгож байна. Одоо олон улсын хөнгө атлетикийн холбоог дэлхийн хамгийн олон одоо гишүүнтэй 215 гишүүнтэй юм холбоо байна. Энэ холбоо жилдээ нэг юм уу хоёр холбоондоо одоо энэ нэг хөнгө атлетикийн мэрэгжлийн зам одоо тийм тусламжаар өгдөг юм. Тэгээ олон жил хөөцснээс энэ жил бид нар энэ замыг аваад одоо дөнгөж өнөөдөр ингээд ирээд бид нар бөөм баяр болоод одоо суурай тавьчихсан нөгөө замаа одоо ингээд аваад хүлээж авъя гэсэн чинь одоо өмнөөс одоо төмөн татвар, гайл татвар, тариф баах юм нэгч байгаа байхгүй. Тэгэхээр 100 сая төгрөнгө нэгч. Тэгээ ингээд бүх юм гаццсан. Ерөөс ийм нөхцөл байдал бид нар байдаг юм биш үү ерөөсөө. Одоо ингээд гайл дээр ирсэн. Нөгөөх нь одоо хүүтрэх юм бол тэр нь одоо нэмэх таваас дээш хадгалах хэрэгтэй. Тэгтэл болоо одоо ингээд агуулхад хийх хэрэгтэй. Тэгээ гайл дээр тэр нь хөлдүүл. Тэгээ тэр ингээд олон улсын тусламж 1.5 тэрбумын тусламж хизээч өнөөдөр Монголын түүхэнд Монгол болон улсын төсвөөсөө бол энийг бол аваагүй авахчгүй мэлээ л. Тэгээ энэ ингээд ийм тусламж ирэхэд одоо шинэ бид дотоодын хүн суртал үнэхээр энэ биеийн тамир спорт, эрүүл мэндэд дэмждэггүй энэ харлган болох чинь үнэхээр яг амьдрал дээр ирээд ийм дэр бол үнэхээр маш тийм хүнд гарцгүй байдлаар шийдэж байгаа. Тэгээ энэ дэр бол би засгийн газар бол үнэхээр нааштай хандаад энэ бол эрүүл мэндийн спортын яамд бэлгээр өгж байгаа ингээд Монголын энэ биеийн тамир спортод зориулсан хэн нэгэн хувь хүнтэй хамаагүй хэн нэгэн байгууллагатай хамаагүй юм асуудал л да. Тэгээ засгийн газар төс тэлмээр гоо та нар үнэхээр энэ асуудлаа ингээд шийдээд шуурхай шийдээд явдгийн байна. Энэ одоо амьдрал тулгунтсан асуудлыг бол бас шийдээд өгөөч ээ. Энэ шийдэх тал дээр алхам хийгээч ээ. Аа ганцхан энэ үстгээ цаашдаа ерөөсөө тийм ээ. Энэ тал дээр бол Монголын энэ эрүүл мэнд биеийн тамир спортын хүүхэд залуучуудын бие биетрийн хүмүүжлийг дэмжсэн ийм олон улсын хамтдаа ажиллагаа дэмжих энэ хуйлуудаа оруулж ирээч ээ. Энэ чинь нэр үнэхээр яшигтай юм байдгийн байна. Тэгээд одоо нэг л буруу юм хийцсэн юм шиг л ингээд тэрний хойноос хүм болгоны хаалга захиал бичиг цаас байдал ингээд долгоноор гүйж явах үнэхээр яшигтай байж тэр цаад тэр энэ ажил хариуцсан энэ биеийн тамир спортын төлөө явдаг хүмүүст энэ нөхцөл нэг мөсөн хаагаад нэг мөсөн болцоог нь олгодог үнэхээр арх тамхи дэмжиж болдгол юм бол энэ эрүүл мэндийн биеийн тамир спортод дэмжиж өгөөч гэдэг саналыг дашрамт засгийн газарт хэлмээр байна. Баярлалаа.